Зэрэг тэрсэн биш, нусаан гацартаа биш, дагцандаа нааж байна. Хурдхан шиг жаа орчоод энэ юм хийдэг нэг бялал нүдтэй байж байгаа юм. Амьдрэлч мөн баргар байна да. Яж тэр гарант мот идэг бүгэнд бүрүү харуулж удаа заставын талын дэлбэлээ хийчихлээ. Хурдан жаа орчоо байж байгаа юм. Энэ юм хитэн цэргүүдийг бялал нүдтэй. Эрдэн цан гэж нэг шамаа дай би нэг том болж байгаа нүд нэм уурцсан. Гэл яриад байвал яах вэ? Насагсын болохоор бас хөөрхөн залтай гэсэн. За, байлгас баяр мөн эх орны дарахын хэл манад өнөө гүлиа дараа зогсоод байна уу шээ? Дарахын хэлээ манж байна. Чи нас өдөр үлээ. 28. 28 нас хүртэл эх орны хамгаалахгүй хаана юу гэж өгсөн чи? Техник экстр бол хөдөө аж ахуй сургуулийн дүрэгсэ. Хоёр сургууль юу? Тийм. Хөөх. Та хэд настай? Би 18. Оо, мангар бацсан байсан биз дээ. Галт ороогоо яваад цөөв ий гэдэг. Түргэж. Оо, чиш тийм. Чаага мартсан цөөвлөө өвчтөг өстөө шүү. Чаа санаагаар бацаад өгнө үгүй юу? Өсөх бүлкаца. Чаа хөхтөө. Авгаатай 3 хөхтөө баган чамтай ч цөө. Харин ч дарамжилдаг ба шүү. Чи 10 настай хөхтөө харгасан юм уу шүү? Гүүг дагуур өгдөө хөхтөө суусан юм аа. А тэгвэл бас байж болох юм. За тэгээд. Хөөе. Ха? Тэр яа. Нацгийн гүнээ хинээ уусан хоёр хүүхэн ирчих. Гүү ямар гоё юм бэ чи. Ойрын гүнэж хүүхэн хараагүй юм байна. Хүүхэн. Хүүхэн. Өнөөдөр манад хоёр эмэгтэй ирсэн. Хоёр эмэгтэй ирсэн манай. За, итгэхдээ энэ бол таа нарч ерөөсөө хамаа авахгүй шүү. Орой 19 цагаас байлдаа нөөрдөө тэгээд бүгдээрээ хил хамгаалалтаа гаргацгаа гүйцээ тарцгаа. Яасан? Энэ үхсэ, энэ арай үхсэ. Ам хоо! Тэр хоёр эмэгтэй таа нарч ерөөсөө хамаа авахгүй. Хоёр эдрийг унтуулчих, тэр хоёр хүүхдийн шинж жоохон юу яа хийлдэ. Тэр солиарай шүү. Аа, хөө. Тэр хоёр эмэгтэй таамарч ерөөсөө хамаахгүй. Байлдах шалтгаан гэрэл жагсаал асгар. Тэр хоёр эмэгтэй зочлоодтойгоо хоол цайг нь битчих. Усан тарцгаа. Манайс яах юм бэ? Яах гэдэг юм бэ? Агууч шүү. Ээ, тарцгаа. Агууч шүү. Яхад гоё. Итгэ зөвшөөрнө. Яасан? Өнө ганц ачсан нэг ганц жоохон бүжиг хийчихээ тэгээд тариалаа төхөө. Э бид нар ч бас ирэх юм шиг дээ дараагаа. Э дараагаа. Дараа дараа. Тэгвэл та. Дусгаад ном хүн. За яах вэ? За тэгвэл бусд нь өнгөтэй өөтэй хופцаа амсаад орой 20 цагаас хоёр эмэгтэй таамтарсан нэг юм үлдлээ. Би ямар харагчин? Ха? Илүү бодолтгүй нү. За тэгвэл. Шал гац юм өмчлөө лөө. Эш. Ингэ заяа. Би над чаад чамд туслах тоож удаа орох гэсэн. Ямар шиг өгнөд үн хараад хэлэхгүй. Юу гэж юм шалсан юм даа намайг гэсэн штэ. Ном хөө. Гэтэх юм байцаа. Юу юм бэ? Таны зэрэг хатгаар тавьсан. Ямар зүйл юм бэ нэг? Ямар өгнөд орж ирсэн бол? Яс ямар юм бэ? Хоёр. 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 За хэлээч. Хоёр. Нүдтэй бэ.
Энэ одоо юу яриад байгаа юм бэ? Одоо нэг нэг голдо нэг нэг нүдтэй гэсэн үг тийм. Зөв тийм балаарад байгаа шүү. Хөөш. Чи орой шүү. Хөөш. Энэ энэ орон цай. Намаг орон шүү байж. Чи тодорхой юм. Тэр юу вэ? Онгоц. Зай яа сан хатанд гарч ий да. Ямар хөөх юм. Энэ одоо юу ирээ сонжороод байгаа юм бэ? Ямар битгэсэн бэ? Энэ одоо хүн үү бох уу? Ийм дээс нь ийм дээс нь. Биш ээ. Яруусо өрөөсөн тал нь ийм гэдэг чинь. Би 200 байх шиг тол юм ярьлаа. Намайг л гол талтхооны юм болох гэж болдог байж тийм. Яс. Дэлгэцээ. Энд юм гээд Энэ үнэ хэрэг. Эй чаа. Үй чаа. Надад чи дүнгийн цай засаагүй дараа амаа хийсэн юм даа. Чи баха засаагүй дараа өнөр анхаарсан юм аа. За тусгаад ирсэн шүү. Ном хөл. Алгаад. Бачи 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 бачи. Оо нөгөө их цухтаачлаа. Хүй. Үчи яаж яаж сандарч вэ? Энэ хоёр эмэгтэй хана намуугаар алхах нь сандар аа. За ингээд яхам бол энэ хоёр эмэгтэй буцаага явуулж би чадна шүү. Энэ араа үхлээ. Би юм уу татэна. Батэн ам хүм. О байдаг спайр маг нуга. Та юу өмсч байгаа юм? Хотос. Авааго. Натханд олчс. Хүртвэ. Усд хүргээд. За дахиад дайрх юм болов уцаага явуулж би юм байцгаа. Оо тэгж барьд юм. Стал төрөлцөн ирсэн хоёр байлтгч бүхсээ байрдаач байрдаач ош байрдаа. За ингээ манай стал ирсэн хоёр эмэгтэйтэй хамтарсан үцлийн ажиллагаа нэгсэн мэдгэдэй. Хөөй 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 хөөш мандаж та мандаа юу мандаа гэж би бүгдийг ихлэх байна энэ чи хөгжим дугуйгаар байна да. Эрдэнэ секретэлтэй эмэгтэй харин тавь. Заанга манас тав тут. Байлч бүгсэх. Барин дочор. Заанга хоёр эмэгтэй хамтарсан үйлчлэгний ажиллагаа нэгсэн мэддэгтэй. Заанга манай үйлчлэгийн ажиллагааг манас тавын талхчин байлдагч алтан гэрэл цаашаа хөдлөнө. Ингээд тэмээ химиг хоёр бүсгүүд тэмээ чин хоёр бүсгүүд дэнд зориулсан үцгийн ажиллагаа нээсний мэдгэдэй. Ура! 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 Үцгийн ажиллагааг нээж байлтагч зорт боотод дуулна. Шинэ цэрэг баяр багнаа дагн байсан.